Энэ хуурамч чадхан хэрэглэхдээр та бүхний унж байгаа Prius машины бензин карбюратор нэг 2 жилийн дотор л одоо эвдрээд байгаа. Тэгээ Porter машины аппаратур ингээл жилийн дотор л эвдрээд тэгээ тэрнийгээ засдаг засна гэж байхаа асуудал болоод байгаа байхгүй. Энэ одоо энэний одоо хохирол нь бол одоо жишээ нь яг цэвэр усын төсөлд орж байгаа хохирол хохирол үзүүлж байгаа нь бол 63 тэрбум байна. Өнгөрсөн жилийнхэн бүтэн жилийн дунджаар 63 тэрбум төгрөг. А гэтэл энэ бүтээгдэхүүн чинь нефт одоо дизелийн түвшнээс хямдхан орж ирдэг. Тэгээ татваргүй орж ирдэг. Тэрнийгээ тэр одоо хэмжээгээр нь хуурамч шатхан болгож гаргадаг. Тэндээсээ бас асар их ашиг олж байгаа. Тэгэд энэ үндэсний нэг зовж явж нэг шатхан авчирж борлуулдаг тэр компаниудын орлого бол ерөөсөй байхгүй ус. Тэгэл нэг гадаадын нөхөр ганц хоёр монголчуудаа нийлж хагаад янз янзын одоо хүмүүст лоббидж байгаа бол энэ би энэ асуудлаар бол эрүүгийн цагдаад чансан шалгаад юм тогтоогоогүй юу шийдээгүй мэржлийн хяналтад чансан юу шийдээгүй тэр шударга өсөлтөний хэрэглэх газрын газар хандсан бас шийдээгүй ер нь маш их том лобби та. Тийм учраас нь Монголын төр ер нь бол нэг жоохон хатуу гар чанга гартаа байх хэрэгтэй. Ийм одоо бүтээгдэхүүн хэрэглэж өөрсдөө чинь машин ядчил энэ хууль тогтоож байгаа хүмүүсийн чинь машин хөдөө явж байгаа янз янз болдог. Тэгэл энэ маш том эрсдэл ордог, хүмүүс хөлддөг, янз янз аюул үүсдэг ийм зүйлс чинь сэргийлэх гэж энэ хуулийг өргөн барьж байгаа. Өмнөх хурлын төсвийн байнгын орон дээр хилцэгдээ дэмжигдээгүй, мөн засгийн газрын уралдаанаар дэмжигдээгүй асуудлыг одоо ингэ ороод ирж байна. Тэн дээр гарсан өнцгөл хурдөр шүнэ ийм штэ. Таны санаа бол уг нь ингээд энийг хориглие гэдэг аа тийм өөрөөс орж ирэхийг хориглие хязгаарлие гэдэг. За эн чинь өөрөө нөгөө нефт юм болон химийн үйлдвэрүүд дээр хэрэглэгддэг тийм дайвар бүтээгдэхүүн юм байли. А тэрнээс шүүш одоо энэ нэг нөгөө шатхуун бензиний бол бүрэлдэхүнд ордог материал өөрөө биш. Тэгэхээр энийг хэдүүлээ ингээд онцгойлон татвараар нь ингээд тавьчихаар оруулж ирээд тэрэн дээр холих нь ингээд зөвшөөрч байгаа юм шүү. Харин бүр ингээд зөвшөөрөөд нээлттэй болгочих юм шүү. Тэрнээс биш одоо бүр хэдүүлээ тэр мэрэгжлийн хяналт дээр ч юм уу өөр байдлаар энийг хязгаарлаад бүр оруулж ирэхийн зогсоогоод тэр байдлаар хязгаарлах нь зөв биш үү. Өмнө нь бол тийм л шийдвэр гаргаад засгийн газар дээр ч тэр төсвийн байнгын орон дээр нь тэгсэн юм байна лээ. Тэрнээс биш одоо яг нэг бензиний юунд ордог гэд ингээд зөвшөөрөөд хэдүүлээ онцгойлон тавьчихаар бүр ч ингээд хэдүүлээ бүр нээчих юм шүү дээ. Таны нөө зөрөөд хаах гэдэг юм чи бүр нээлттэй болчих юм шүү лээ. Одоо энэ тоонд 200 хэдгэж байгаа лээ. 285-аас 750 мянга дөрвөгж байгаа. Тэгэхээр энэ чинь бол нөгөөдөл чи бүр шингээгээл харин ч бүр нээлттэй болоод чөлөөтэй болоод онцгойлон дотор энийг төлөөд орж ирдэг болоод ингээд явчихвал яах вэ? За энэ керосин, нафта, конденсат зэрэг энэ бүтээгдэхүүнүүд чинь маш цөөхөн зүйл хэрэглэдэг. Ер нь бол энэ шатхуун толихоос бус маш цөөхөн. Өөрөлдөл одоо юу гэдэг нь онгоцны одоо хөлдөөс хамгаалах хэрэгсэл болгож хэрэглэдэг ч юм уу одоо цөөхөн хэрэглэдэг. Гэхдээ энэ дээр ер нь бол бүх юмыг хориглох нь буруу юмаа гэж би өөрөө ер нь үздэг. А тийм учраас энэ бүтээгдэхүүнүүд дээр онцгой албан дотор ногдуулчих юм бол өрсөлдөх чадвар нь байхгүй болчих. Өөрөөр хэлбэл энэ онцгой албан дотортой болчих юм бол энэ бүтээгдэхүүнийг оруулж ирээд одоо холиод борлуулахад бол тухайн аж ахуй нэгжид ямар ч одоо шаардлагагүй болох ийм одоо зохицуулт байгаа юм аа. Тийм учраас хэрвээ бүгднийг ондоо хориглох юм бол зарим нэгэн одоо салбарууд айсл одоо туршилтын болон бус зүйл хийдэг энэ салбарууд энэ бүтээгдэхүүнээ авахын тулд бүр одоо зөвшөөрөл авдаг юм болоод явчихна. Тийм учраас онцгой албан дотор илүү нэгдүүлэх замаар энэ асуудлыг өрсөлдөх чадварыг байхгүй болгох замаар энэ хуурамч шатхууны салбараас гаргах нь илүү одоо үр дүнтэй гэж үзэж байгаа.